Энэ хүү цаврал бид Ultima Business-ийн жишээн дээр Ultima-гийн экосистемийн бүтээгдэхүүнүүдэд яаж бүртгүүлэхийг танилцуулах болно. UltimaBusiness.com сайт руу орно. Баруун дээд талын болонд Sign Up товчлуур харагдана. Түүн дээр товшно. Smart Passt бүртгүүлэх цонх нээгдэнэ. Бүртгэл нь энэ системд явагддаг. Шаардлагатай бүх талбаруудыг бүгүүлнэ. Email, нууцгийн баталгаажуулт, нэр, овог, таны оршин суудаг улс. Талбаруудыг бүгүүлсний дараа та ашиглалтын нөхцөлийг хүлээн зөвшөөрөх ёстой. Түүнийг анхааралтай уншаад, дэлгэцийн баруун хэсэгт байрлах талбаруудын хажуу талд 3 шалгах тэмдэг тавина. Бүгэлж дуусны дараа sign up дээр товшно. Хэрэг та бүх зүйлийг зөв хийсэн бол дэлгэцэн дээр бүртгэл амжилттай хийгдсэн имэйл баталгаажуулах шаардлагатай гэсэн мэдээлэл гарч ирнэ. Имэйл баталгаажуулахын тулд имэйл хаяг руугаа ороод Smart Pass-аас ирсэн захидлыг олно. Хэрвээ ирсэн захидлууд дотор байхгүй бол спам хэсгийг шалгана. Захидал дотор confirm email дээр товшно. Болчихлоо. Та Smart Pass амжилттай бүртгүүллээ. Ultima Business сайт руу шилжихийн тулд go to Ultima Business дээр товшно. Хэрэв танд бүртгүүлэх явцын талаар асуух зүйл үлдсэн бол та хүссэн үедээ манай дэмжлэгийн албанд хандаж болно.